Тэгрэхийн Талибан Пакистан буюу Пакистаны Талибан гэж нэрлэгдэх исламын зэвсэгт бүлэглэл нь Афганы хил тавах Пакистаны нутгуудад төвлөрдөг. 2007 оны 12 дугаар сард Байтулла Мексот хэмээх исламын хит таврагчир 13 бүлэглэлийг нэгтгэж Тэгрэхийн Талибан Пакистаныг байгуулж байжээ. Энэхүү бүлэглэл нь бусад алан хэдэгч лалын хит таврагч бүлэглэлүүдийн нэгэн адил өөрсдийгөө Аллахын дайчид их орон ариун газар шорооныхоо төлөө тэмцэгчэд гэж дүгэйлгдэг. Тэд Пакистаныг ардчилсан биш, харин лалын шашинч шариатын хуулийг баримталдаг улс болохыг зорилгоо олгосон. Тиймдээж Пакистаны засгийн газрын цэргүүдтэй тулталтаж, Пакистан төдийгүй тус улсын холбоотой Америк нэгдсэн улс зэрэг орнуудын эсрэг алан хэдэх ажиллагааг явуулсаар ирсэн юм. Тухайлбал 2009 онд Афганистан дахь Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын салбарын халдлага болон 2010 онд Нью-Йоркт Таймс Скверт бөмбөгдөлбөлхийг завдсан зэрэг хэргийг үйлцснээ хүлээгээд байгаа юм. Их олон улсаас гадна дотооддоо Пакистаны айр махны гол байгаа болохын зэрэгцээ улс төрчд энгийн иргэдийг шашин улс төрийн шалтгаанаар хөнөөсөр ирсэн. Тухайлбал Пакистаны ерөнхий сайд Асан Бенисер Бхутогийн аллахад холбоотой гэж Пакистаны засгийн газар үзэж байгаа ш, тэд өөрсдөө энэ хэрэгт холбоогүй гэдэг юм а. Түүнээс гадна 2012 онд охтын сурч боловсрох эрхийн төлөө тэмцэгч блогер охин Малалаг буудснаа хүлээсэн юм. Энэ мэтчлэн Пакистаны талибанчуудын гарт хөнөөгцэн зэрэг армийн ажилтнууд энгийн иргэдийг жигсаавал уртхан жигсаалт харна. Түүнчлэн тус бүлэглэл сэрийн засгийн газрын эсрэг хүчнийхний дэмж тэднийг өөрсдийн нөхдөө гэж үздэг илэрхийлээд байгаа. Тиймдээ ч өдгөө Башар Асадын эсрэг сөрөг хүчний игнэнд Пакистаны талибаны олон дайчид байгаа юм а. 2008 онд Пакистан Техрики Талибан Пакистан бүлэглэлийн үйл ажиллагааг албан ёсоор хориглож, дансыг нь царцааж, олон нийтийн мэдээллийн хэрэгслээр гарахыг нь хориглосон. 2010 онд Пакистаны Талибаныг Америк нэгдсэн улс алан хэдэгчдийн тоонд оруулж, тус бүлэглэлийн тэргүүнүүдийг онц аюултай алан хэдэгчээр зарлан, холбоодох мэдээллийг нь 5 сая хүртэл Америк доллараар үнэлэн 90 сурвалжилж эхэлсэн юм а. TTP бүлэглэлийг үүсгэн байгуулагч Байтулла Мексуд болон Хакимулла Мексуд нар Америк нэгдсэн улсын жолоочгүй онгоцны дайралтанд өртөж амиа алдсан. За харин одоогоор тус бүлэглэлийг 40 настай Маулана Фазлула хэмээх удирдах байгаа юм а. 2014 оны 5 дугаар сар Техрики Талибан Пакистан бутарч Техрик Талибан өмнөд Вазиристан бидаасан бүлэглэл болон салсан. За харин 6 дугаар сарын 8 болон 10-ны өдрүүдэд Карачи хотын Жина олон улсын нисэх буудал руу халдсанаар хэдийгээр салсан ч гэсэн хүчирхэг хэвээрээ зорилгоосоо буцаагүй гэдгийг харуулахыг зорьсон үйлдэл гэж ажиглагчид үзэж байгаа юм.